Одоо манай залуучдын холбооны нэгдсэн мэдээллийн систем гэдэг MYFC юм байна. Mongolian Youth Federation зэрэг юм байна гэдэг. Өөрөөрлөл тэр сайтн дээр энэ санал гарах процесс ингээд бүх юмнууд бол энэ дээр ингээд нэгдэлтэй явж байгаа. Тийш нөгнө. Хоёрдугаарт манай залуучдын холбооны бүх салбар зөвлөлүүдэд дамжуулаад өгч болно. Манай төв барин дээр ирээд өгч болно. Бид нар руу мессеж хийж болно. Утсаар ярьж болно. Тэ мэ? 701814 гээд одоо утас байж байгаа. Тэр утсаар яриад сансан ажлуудаа бүгд ингэ хэлнэ. Монголын залуучдын холбооны одоо 5 дахь хурал 3 сарын сүүлээр хуралдсан. Тэгээ энэ хурал дээр одоо өнцөг болон бүрээс цугсан залуучууд энэ шудрах ус байгаа асуудлууд дээр маш их одоо удаан ярьсан юм аа. Тэгээ эргээд одоо ерөөсөө энэ шудрах юмдаа бид нар чинь тасчлаа. Тэгээ энэ шудрах ус байгаа юмыг одоо залуучууд л нэг засах юм бол засах юм байна. А засахгүй бол одоо тэгээ үнэн хутлын байр ерөөсөө солигдох юм байна. Нэг хулгайчтай нийлж ижил сайхан амьдэрдэг. Эсвэл нэг хулгайчийн ирэх ашигыг л хангаж ийж өөрөө л бид нэг цалинтайгаа юм эсвэл нэг ажилтай бизнестэй ингээд залгадаг. Ийм болчихжээ. Тийм учраас энэ хулгайчдыг өөрөө л байхгүй болохгүй юм бол бид нэр өөрсдөө хулгайч болох юм байна. За харч хасалт гэдгийг цаана бас нэг хардлага байгаа. Юу гэдэг нь Монголын зөвшөөрлөлтөй холбоо. За тэр зүсмөө мөнгө одоо мөнгөд сонгуулийн өмнө харч хасалт гэдэг зүйлийг гаргаж бус төрштөөс их мөнгө авах гэж байна гэдэг хардлага. Үгүй яа ч таны бас хардсан шүү дээ. 92 оноос хойш бүх сонгуулийн туршид нэг ийм шантаж хийдэг гэсэн бүлэг нөхдүүд явж ирсэн. Өнөөдөр хулгайч нарын тэдрийг бас аргалаас урчсан. Тэдэр нь бас эргээд иргэдэг хулгайч нартайгаа нийлээд хуураас урчсан. Нэг ийм хэсэг бүлэг хүмүүс яваад. Тэгээ энэний үр дүнд өнөөдөр бүгд хохироод байгаа байхгүй. Улсаараа хохироод байгаа. Тийм учраас бид нар энийг одоо тэр нөгөө шантаж хийдэг нөхдүүдийн орон зайг нь хааж, за дээрэс нь бид нар өөрсдөө шантажинд орохгүй байх тэр бүх нөхцөлүүдэд бэлдсэний үнцээр л энэ ажлыг хэрэгжүүлж байгаа. Тийм учраас өөрөлдөл биднийг өөрөлдөл хуучин аргаар тий хуучин тэр хүмүүсийг аргалаад исэн аргаараа аргалах гэж битгий оролдоорой. Тийм учраас бид нэртэй битгий мөнгө ярьж ирээ. Бид нэртэй ямар нэг ашиг сонирхтын зөрчилтэй асуудал ярьж ирэх юм бол та нарыг дуртай харж хэсэлтэнд оруулна шүү гэдэг. Одоо ер нь бол хулгайчдын хувьд бол мөнхөт гэдэг хүн бол бараг байга амжигтэй л хүн болчиход байна л да. Гэхдээ би бол харж хэсэлтэнд арчсан намынхан бас нилээд хэсгийг нийцэлж орно гэдэгт бол их итгэлтэй байгаа. Тийм учраас тэр орсон арчсан намынхныг хараад наад харч нь бол байхгүй болно л гэж ингээд шууд хэлмээр. Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч Мөнхөт бол нам бус байхаа. Нам бусаас гадна аль нэг намаас нэр дэвшиж одоо сонгуульд өрсөлдөхгүй. Ерөөсөө энэ удаагийн энэ залуучууд бол бүгд яг нэг үннийг олъё. За дээрэс нь энэ нэг шудрах хэрэг гэдэг юм байдсан бол тэрийгэ тогтооё. Аль нэг намд нь очиод аль нэг одоо хулгайчд барьцаалагдаж юммаргүй шүү дээ. Тийм учраас өөрөөрлөл бид нэр тэр хулгайчдын орон зайг эхлээд нэг цэгцлэтхийа тэрийг суллая тэр рүү нь одоо нөгөө цахан чагсалтын цэвэрхэн хүмүүсээ оруулъя. Ингээд нэг юм шудрах улсны дараа очих бол бас арай өөр үз. Тэр үед бол бид нар өөрсдийн мэдлэг чадвар авьяас боломжийн хүрээнд одоо олон зүйлийг одоо шударгаар хийх юм боломж бол бүрдэнэ. А өнөөдөр шударга байснараа адлагдана. А нөгөө талаар өгч байгаа авлигынхаа хэмжээгээр үнэнээ хэмжүүлнэ. Залуучтай холбоотойгоо нийлээд тэр хулгайчтай цэвэрлээд тэ та нарыг барьцаалаад гэдэг та нарыг одоо хулгайч болгоод гэдэг тэр бүх одоо дигээ тэр бүх одоо зүйлүүдээс бүгднгээс нь сасны дараа харин бүгдээрээ очиж уулсаа нэг жинхэнэ авч явсан шиг авчив. Тэгээ сонголт өгөхөрл нэг залуучуудад таалагдах гэсэн юм, малчтад таалагдах гэсэн юм ярьдаг. Ийм л худал хуурмаг улс төрчтэй амснаа биелүүлдэггүй хариуцлагагүй намтай ийм л улс болсон байна шүү дээ. Булгач гэж хүний хэлж байгаа юм чинь тодорхой төч нотлох баримт үзүүл байх хэрэгтэй шүү дээ. Тэгэл байх уу? Ер нь бол шудраг ус аргаар л хүний биг одоо хулгайлчж байгаа эсвэл дээрэмтчж байгаа тий. Тэр л этгээдийг л хулгайч гэж хэлээд байгаа шүү дээ. Зөвхөн төрөвчтэй мөнгө авахаас гадна тэр хүнд эргэж болох маш их олон боломжуудыг өнөөдрийн хулгайч нар алгаалаад байгаа. Оруулах үйлдэл нь бол маргааш их үйлдэлийн тухай асуудал биш. Ердөө тэр хүмүүсийн аль хэдийн хийчихсэн үйлдэлүүдийг дүгнэлтгэж тэр харж хасалтанд орох. Мэдээж олон хүнд энэ бол айц дагуулна. Гэхдээ айх юмгүй хүмүүст бол энэ бол
маш их олон зүйлийг нэгтлэлд нь гаргах маш том боломж л харагдана. Өөрөлдөл өнөөдөр Монголын залуучуудын холбоо шиг ийм байгууллагад энэ асуудлыг гаргаж ирэхгүй юм бол төр өөрөө энийг хийж чадахгүй аль хэдийн байсан. Төрийг үргэлж шинчилж яадаг, төрийг одоо төршгөнд байлгадаг нөгөө намууд нь энийг хийж чадах байсан байхгүй. Тийм учраас л Монголын залуучтай холбоо энийг зөргөлд дуурч байгаа. Ердөө л нэг өөр талаас нь бас үзэх юм бол тийм улс төрийн шантаж харагдаад байна. Ах нарын аргаар бидрийг аргалах гэж үзэх юм бол бүтгэхгүй шүү. Бид нар л өөр шүү. Дээрээс нь яг энийг мөнгөөр аргалчих юмсан. Энийг мөнгөөр шийтчих болох юм байна. Мөнгө авъя гэдгээ хилээд байгаа юм байна гэж ойлгоод байгаа хүмүүс бол уучлаарай та нар хандварч байгаа юм байна шүү. Харамсал та нар бол энд орох болцлоо хангачаад ийм юм бодож сууж байгаа юм байна л гэж хэлмээр. Одоо энэ үед л итгэл найдвар өгч энэ үед л одоо те сонгогчд саналаа өгч гаргаж ирж ингэж цаашаа явахгүй юм бол одоо энэ дээр байгаа хүмүүст итгэхэд бол үнэхээр биш. Би ер нь бүх намуудад ууртай байгаа. За. Зөвхөн арц намд. Бүх намуудад. Өнөөдрийг бид нар өнөөдөр те бидрийг ийм дорой ийм одоо те сул ийм арчаагүй байлгаж байгаа нь бол энэ намууд шүү дээ. Тэгээ намууд ягаад өөрсдөө шинжлэхгүй байгаа? Намууд ягаад цус хэлбэхгүй байгаа? Дээрээс нь бас нэг зүйл байна. Намайг өөрөө 16 онд их хурлд нэр төвшлийн тулд ийм ажил хийж байна. Яг тэгж асуух гад сууж байна. Гэж хардаад байгаа. Битгий хардаа. Би та нарын ах нар шиг ч юм бишээ. Би та нартай яг мөрдөг хүн бишээ. Би мөрөөч бишээ. Би та нартай яг дохой зэрэгцээ суужгаад доширака хувааж идэт. Пива уугаад тэ адилхан төрөөсийн байранд амьдраа тойроод явж байгаа ийм залуу хүн. Тэр хар жагсаалтанд одоо орсон ирхэм зөвхөн 16 оны сонгуулийн одоо нэр дэвшихт нь одоо сад болж байгаа зүйл болж гин үү эсвэл энэ нөөрөө эргээд цаад хүмүүстэй юу гэдгийг цаашаа нөгөө карьер хийх боломжийн тэр чигээр нь үнсэнд наагаа ичиж байна. 2020 оны сонгуулиарч гэсэн үргэлжлэн гэж ингэж харж байгаа. Өөрөлд Русо Монголын хулгайчгүй болтол энэ хөдөлгөөний үйл ажиллагаа бол үргэлжилнэ гэж байна. Бас их санаа харагдаад байна. Хамгийн чухал зүйл бол ерөөсөө хулгайчгүй Монгол бол яа л гэдэг. Тэгэхээр нэг нөхөр хулгайч байсан юм бол хулгайчийн замаас одоо засагдаад сайжраад ирэх юм бол магадгүй дараагийн сонгуульд орж ирэхийг үгүйсэхгүй. Гэхдээ хүүнөөс те энийг ард түмэн шийдэн шүү дээ. Монголын залуучуудын холбооны их хурлын төлөөлөгчнөр энэ үргийг надад өгсөн. Би өөрөө харж хөсөлтөнд орсон байхыг үгүйсэхгүй шүү дээ. Энэ бүхэн бүгд шийдэх нь ард түмэнд байна. А бид нар энийг л зориг гаргаж зохион байгуулж байгаа. Тийм учраас өөрөөр бид нар тэрийг орно, тэрийг орохгүй гэж одоо ярих нь бол илүүц зүйл. Нэг хулгайчийн мөнгөөр, нэг хулгайчийн захиалгаар нөгөөхийнх нь хулгайч болгодог. Тийм хүмүүс бол бид нар биш ээ. Монголын залуучуудын холбоо гэж энэ том овогтой энэ байгууллагын хувьд бол бид нар Монголынхаа төлөө л юм хийнэ. Монголын хулгайч болох юм. Эцсийн шийдвэрлэгч бол ард түмэн байдаг. Аа бид нар бол ард түмний өнөөдөр 70% залуучууд л байна. Тэгэхээр өнөөдрийн зөв шийдэл, өнөөдрийн одоо хулгайчгүй төр, өнөөдрийн хулгайчгүй одоо бизнесийн орчин, өнөөдрийн хулгайчгүй нийгэм босрол эрүүл мэндийн үйлчлэгээ энэ бүхэн бол бидний өнөөдрийн амьдралыг сайхан болох гол хэрэгтэй зүйл байгаа шүү дээ. Эргээд маргааш бидний үр хүүхэд одоо үлдэж амьдрах ийм л одоо зүйл. Тийм учраас намайг битгий одоо сонгуулийнхаа ажлыг хийж яах гэж хардаа. Энэ бол Монголын төлөө ажил юм шүү. Энэ одоо уушгаа нээж байгаа энэ үеийг тий энэ том зоргийг одоо Монголын залуучууд бол ашиглах хэрэгтэй. Монголын улс төр нийгэм эдийн засгийг дараагийн 30 жил өдөртөж явах хүмүүс болно шүү. Энийг болгохын төлөө би өөрийнхөө хомсгортой дараагийн бүх амьдралыг зориулнаа. Энийг бол нийтээр бид нар одоо хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байна. Хүлэн зөвшөөрөхгүй юм бол бид нар өнөөдөр энэ намаг балчгтайгаа зуралцсаар байгаад нэг өдөр улсаа зарч идчихэд тэгэл яах вэ гэж сууж явах. Ийм л цаг хугацаа төгчөөд байна. А хулгайчгүй гэж нэрлсэн бас шалтгаан бий. Их Монгол улс гэдэг зүйлийг одоо 800 жилийн өмнө тунхаглахад Эзэн Чингис хаанаас асуусан баг. Их Монгол улсыг одоо юугаар нь их Монгол улс гэж хэлээд байгаа юм бэ? Яагаад одоо арай өөрөөр нэрлэж болтгүй юм бэ?
гэж тэгтэн өөрөөрлөл эзэн Чингис хаан их л энгийн юм байсан байгаа юм л. Хулгайч тохмоо дэвсэх зайгүй ийм сайхан улсыг бид нар байгуулж чадлаа гэж ингэж хэлсэн байна. Тэгэхээр өөрөөрлөл биднэрт өөрөөрлөл улсын одоо бүх иргэн биевийнээ хулгайч гэж харахгүйгээр биевийнээ ашиглахгүйгээр биевийнээ одоо дээрэмтэхгүйгээр биевийнээсээ зовчлуулахгүй одоо зовчлуулж биевийнээ хохирохгүйгээр хин хиндэ ингээд үр шимтэй ингэж амьдрах ийм улсын орн зайг л бүрдүүлж чадсан байж байгаа. Тэгэхээр энийг л одоо бид нэр эргүүлж бий болгоё л гэж ингэж зориг тавиад байгаа. Төрөө хулгайчдаас эхлээд цэвэрлэе. Нэгэн төр ингээд шударга ажилтдаг болох юм бол одоо бусад төвшөнд байж байгаа бүхэл одоо хулгайчдыг бол маш богино хугацаанд бол цэцлэх боломжтой байна. Улсыг ингээд сөхрүүлээд дээрэс нь хувааж идээд ингээд байж байгаа тэр хүмүүстэл өөрөөрлөл бид нар хариуцлага тооцдог болёо л гэдэг. Энэ ажлыг эхлүүлэх бидний ард нэгч бизнесийн бүлэглэл байхгүй, бидний ард нэгч нам байхгүй. Цаг хугацаар болно. Энэ улсыг тий хувааж идээд байгаа байхад нь бид нар өөрсдөө ингээд идэвлээл эргүү мал шиг ингээд суцгаж болохгүй шүү дээ. Тэр хүмүүсийг бид нар л сонгож гаргаж ирж байгаа шүү дээ. Тий. Тийм учраас одоо бид нар эргээд тэр хүмүүсийг сонгуулаар буцаад ажилласан нь чөлөөлчихвөл гэдэг хэрэг. Аа. Тийм учраас энэ жилийн бидний бүх үйл ажиллагаа юм чөлөөлөе гэдэг үрээтэй явж байгаа. За яг хуу энэ хүмүүсийг сонгохоо болчих юм. Оронд нь биднес хэнийг сонгох хэрэгтэй юм бэ? Хулгайч хуу Монгол хөдөлгөөний хүрээнд хар жагсаалт болон цагаан жагсаалт гэж гаргаж байгаа юм байна. Аа. Эний хар жагсаалтыг яаж гаргаж байгаа вэ? Цагаан жагсаалтыг яаж гаргаж байгаа вэ? Хар жагсаалт бол ерөөсөө энэ олон нийтийн нэрлээд байгаа энэ хар үйл явдлууд байгаа. 200 гаруй хэрэг нэрлэгдсэн. Одоо удахгүй өдөр нэг 4 сарын ихээр яг эндээс нөгөө 100 хар үйл явдал гэдгээ бол нэрлэчихээн. Ингээд 100 хар үйл явдлыг өөрөөрлөө санаачилсан одоо этгээдүүд нь бүгд хар жагсаалтанд автоматар орно л гэж ингэж ойлгож байна. Хар үйл явдал хийсэн л бол та хар жагсаалтад орох шүү л гэдэг ийм л зүйл байна. Цагаан жагсаалт нь болохоор одоо би төрж олоодмор байна. Би бол одоо худлаа ярьдгүй хулгай хийдэггүй хүн юм аа. А энийгээ би одоо танай цагаан жагсаалтанд тавиулж хагаад олон нийтээс өөрөөрлөл асуулгамаар байна. Тэнсүүлмэр байна. Намайг хулгайч гэдэг юм бол тэр хэлэх хүн нь гараад ичээ. Намайг худалч гэж байгаа бол тэр худалчийн байна мэддэг өөрөөрлөл хохирсан хүн нөөвл гэдэг ч юм уу. Гарч ирээд намайг одоо худалч хулгайч гэд хэлээтгэж ээл гэж цагаан жагсаалт руу орж ирж байгаа хөөхгүй. Ер нь төрж олоодход энэ хүний одоо чадвар чадамж нь болчих юм уу болохгүй юм уу гэдгийг олон нийт хэлж өгье. Хар жагсаалтанд орсон хүмүүсэл битгий сонгороо. Цагаануудаас нь харжгаад одоо таны итгэлийг даах үсэн дотроос нь сонгоод л санал өгч өгөл гэж хэлээ. Тэрийн дэмжлэгийг хоол залуучууд олон нийтийн дэмжлэгийг авч сонгогдох жоо энэ хүн маш тодорхой хариуцлагын гэрээг хийя гэж. Хариуцлагын гэрээг хийя. Өөрөөр тэр хийж байгаа гэрээгээрээ өөрөөрлөл ёсцсон хувьд тэр хүн эргээд улсын хурлаас өөрийгөө татуулах тэр амлалтаа өгөө гэж. Залуу хүнд бол зориг байдаг. Ахмад хүнд бол ухаан байдаг. Тэгээ энэ хоёрыг өнөөдрийг хүртэл одоо зөв сүлж хольж явж байгаа Монгол цорын ганц байгууллага бол одоо Монголын залуучдын болсон. Сэтгэлгээний чөлөөлөг байхад яаж чадах юм бэ? Хүч чадал үүх юм. Сэтгэлгээ чөлөөлөхийн төлөө бидний энэ хийж байгаа юмыг та нар бас зөв цааш нь харуулж ингэж явах ёстой ш. Чи чадахгүй гэж цэцэг сарайлаа суугаад байвал энэ бүхэн хэвээрээ үргэлжлэл. А энэ чинь хэвээрэнгээр нь байлгахын төлөө өнөөдөр одоо нөгөө төр тархлагдсан хулгайч нар чинь хүсэж штэ. Тэгэхээр өөрөөрлөв энэ бүх зүйл энэ мөсийг зүсэх гээд байгаа тий. Энэ нэг одоо хөлөг онгоцтон дээр бүгд нэгдүгт гарах хэрэгтэй. Та нар тэгээд үнэхээр догматын үн болж чадах юм уу? Үнэхээр сэтгэлгээний өөрчлөлтийн чөлөөлж чадах юм уу? Үнэхээр баг хулгайсэн нөхдүүдийн байх газар нь шинэ бодлоготой, шинэ зорилттой гаргаж чадах юм уу? Та нар тэгвэл юу шийдэл нь байгаа? Залуучууд өнөөдөр хулгайч хүмүүс Монгол гэдэг хөдөлгөөн уулаад ямар ч байсан өнөөдөр хар үйл явдлуудыг иргэдээр нэрлүүлээд эргээд тэр дотроосоо хідэн гарцаагүй одоо эхний 100 хар үйл явдалд орох юм бэ гэдгийг
саналуудыг аваад ингээд явчих шүү дээ. 100 хар үйл явдал гэдэг нь 92 оноос хойш ерөөсөө Монголын одоо улс төр нийгэм эдийн засгийн хүрээнт хэвчсэн бүх хар үйл явдлууд. Одоо артмун хар гэж үзээд байгаа. Тийм үйл явдлууд. Тэгэхээр тэр үйл явдлууд бол аль хэдийн хийгдчихсэн үйл явдлууд байхгүй. Тэрнэшүүл одоо үүдийн чивдгээр сууж байгаа цаг. Одоо буцаа засахгүй гэж юу? Өөр аль хэдийн явагдсан ийм ажил. Тэгэхээр тэр явагдсан ажлуудыг хийсэн хүмүүс нь өнөөдөр улс төрт үргэлжлүүлээд явна л гэдэг зүтгээд байгаа шүү дээ. Тэгээ тэр зүтгээд байгаа зүйл дээр Монгол төрийн босог өндөр байх хэрэгтэй гэдэг хэрэгчи хар үйл явдалд оролцсон л бол хар жагсаалтанд орно. Тийм ч бас чи нэр дэвшгэлийн бол чиний төлөө бид нар саналаа өгөхгүй шүү л гэж маш тодорхой хэлээд байгаа байхгүй. Үй солигдох бол цаг нь болчихсон. Энэ улс оронт чинь нэг босруулцсан маш олон төрлийн бодлого юмнууд байх. А тэндээс харин зөвийг нь хүндээ өрснийг нь маш хурдтай аваад хэрэгжүүлдэг. Ийм л эрч хүчтэй шин үеийнхэнтэй болёо л гэж хэлээд байгаа. Монголын залуучдын холбоо юу нэ одоо төрийн бас байгууллага. Би яг зөвхөн дөрмийн өрсчсэн. Дөрмөн дээрээ бол одоо улс төр шашнаас ангид гэсэн нэг юм үгэл байгаа юм л да. Тэгэхээр залуучдын холбоогийн үүдээ одоо холгооч хүмүүс монголч гэдэг юм уу харцгаан чагсаалт энэ төр гэдэг хөдөлгөөн нь үлхээр за улс төрийн үйл ажиллагаа болоод улс төрчүүд байна. Мөнхөт одоо залуучдын холбоо улс төрчүүд байна гэж ийм шүүнчлэл гараад байгаа шүү дээ. Тэгэхээр дөрмөн дээр бичсэн юм бол өчөөд байгаа юм шиг. Ер нь бол бид нар дөрмийн дагуу явж байгаа. Дээрээс нь Монголын залуучдын холбооны 5 дугаар их хурлаас өгсөн үүрэг даалгаврын дагуу хийж байгаа. Тэгэхээр улс төр хийж байна гэдэг чинь улс төр гэдэг нь өөрөө юу юм бэ? Тэгэхээр сонгуульд өөрийнхөө нэр дээрээс нэр дэвшүүлээд тэгээд сонгуулаар яллаад ялсан одоо байгуулгын засга байгуулахыг л хэлээд байгаа шүү дээ. Тэгтэл бид нар сонгуульд жишээ Монголын залуучдын холбооны нэрээс энэ хүн нэр дэвшчих юмаа гэж нэгч хүн нэр дэвшүүлэхгүй байгаа шүү дээ. Бид нар хийх ёстой юм л хийж байгаа. Монголын улс төр, Монголын намууд, Монголын улс төрчид хариуцлагагүй болчихсон учраас тэр хариуцлагыг нэх, тий? Хариуцлагын сануулах, хийсэн хар үйл явдлуудын эргэж өөрсдөд нь одоо сануулах ийм л үйл ажиллагааг бол одоо хулгайч хүмүүс Монгол хөдөлгөөн. За дээрэс нь харьцаан чагсаалт бол хийгээд байгаа маа. Бид нар итгэлээ өгөөд сонгогдсон сонгогч, тий? Сонгогчдод хариуцлага нэхчих хайг өөрөө улс төр гэж харах юм бол улс төр дугаан хүмүүс бол өөрсдөө улс төрчд биш байна. Тэнд бол дандаа хулгайчд л өөрчд байгаа юм байна. Альгч хэлэхэд шууд агуулгаар болж байгаа. А зүгээр энэ нэрмэлцэл нь өөрөө их зөв юм а гэж бодод байгаа. А би бол сэтгүүл зүйд ажиллаж байх хугацаанд надад их тийм сэтгэл өвтгсөн одоо удаан санаанаас гардгүй хоёр үйл явдал байдгийн. Сая байна уу гэд харсан нэг нь бол байна. А нөгөөх нь би олж харсангүй. Байгаа бах 76-д өссөн баха тэр минь 8 хэрэг гэдэг тийм. Энэ бол үнэхээр юм одоо хариуцлагагүйгийн хариуцлагагүй байдлыг юунд хөргөж болохыг харуулсан юм эмгэлдэх үйл явдал байсан. Энийг бол хүмүүс нэрсэн байна. А нөгөөх нь хатгалам зэлийн оршоодын дампуурлын тэр байгаа юу тийм. Аха. Тэгээд энэ асуудлууд дээр бол би нэлээн одоо урт хугацаанд олон их сурвалжтай нэлээн материал цуглуулж нэлээн ажиллаж исэн. Тэгээд бүхэл занглаан явж явж яваад ганцхан юм дээр очиод исэн баггүй юу? Ерөөсөл хаана хариуцлахгүй болсон юм байна. Хүмүүсчлээ энэ үйл явдлыг бол би яг хоо хэрэв надаас асуусан бол би нэрлэх байсан. Тэгээд орцсон л байна л да. Бид нар бол бүх ард түмнээс асуугаад ард түмэн энийг бас бүтэн 2 сарын хугацаанд нэрлээд ер нь энэ дотор бол ер нь бол 92 оноос хойш ер нь гол юмнууд бол бүгд орсон байгаа. А бас ерөнхий гарчигтай юмнууд их байгаа. Зарим нэг хулгайч нар бол жишээ нь миний юм ороогүй байна гэж одоо баярлаад тий тэрхүү нэндээ баярлж байгаа юм шиг боловч одоо бас ерөнхий гарчгийн дотор бол жишээ нь өмч хөвчлөл гэхэд бол жишээ нь тэнд одоо бүх хуудалтай өмч хөвчлөлүүд бол жишээ нь дотор нь орсон. Нөгөө сэтгүүлчт нь тэр юм эрен сурвалжлах сэтгүүл зүйлээсээр байгаа. Тэгээд хүссэн хүсээгүй энэ хар цагсаалт гарах юмгүй ч гэсэн одоо таны эрмэлзэл гэж хэлээд байгаа ч юм шиг эсвэл та улс төрийн хэрэгсэл болоод байна гэж хэлээд байгаа энэ зүйл бол та нарын хариуцлагагүйгээс л үүссэн юм зүйл байхгүй. Өөрөөр хэл улс төрчд улс төрийн нам за төрийн ирэх барьж байгаа хүмүүс хариуцлагагүй байгаад байгаа учраас л энэ харж гсаалт одоо өнөөдөр төрж гарч байгаа. Улс төрчд та нар хэрв ямар ч хэрэг хийгээгүйсэн юм бол энэ харж гсаалт гарахгүй байсан байхгүй. Та нар цэвэр үйс юм бол энэ харж гсаалт гарахгүй. Тэгэхээр өөрөлдөд энийг хин нэг хүн улс дүржүүлж яаж юм уу? Эсвэл энэ бол одоо сонгуулиар бивэнийг мухаа харагдуулах гэсэн зүгүүр л идэргээр ингээд тэгж
өөвлөхөйг бол жишээ нь манай хулгайчгүй Монгол хөдөлгөө Монголын залуучуудын холбоод эсэргүүцнэ гэж ингэж үзэж байгаа. Ерөөсөө эсэргүүцсээр ч ирсэн. Өөрөлд яг энэ асуудлыг аваад уншаад ингээд үзэх юм бол бүх намуудын бүх засгийн газруудын бүх үйл ажиллагаанууд энэ дотор байж байгаа маа. За, дараагийн нэг чухал тайлбар бол та бүдэд хэлмэр байна. Энийг хэрэгүүдийг хин нэг хүн ерөөсөө зохиогоогүй. Энэ хэрэгүүд бол бүгд үлдэгдчихсэн аль хэдийн эзэн холбогдогч тодорхой болсон ийм хэрэгүүд. Нийт үзэгчтэй хэлмээр байна. Энэ бол Монголын залуучуудын одоо үнэхээр зоригоор гарч ирж байгаа ийм зүйлээ. Энийг бид хийхгүй л өөр нэгэн хүн хэзээ ч хийхгүй юм байна. Тийм учраас энэ одоо зоригоор гарсан зүйлийг манай ахмадууд сайхан ухаанаар сүлээд ингээд яг бодиттой энэ бүх зүйлүүдийг бол гаргаж ирж байгаа. Тийм учраас одоо харж хасалтад дис ядан хүлээгээрээ харж хасалтад орсон хүмүүсийг битгий сонгороо. Тэгээд энэ жил одоо Монгол улсад АСЭМ-ийн одоо чуулган болно. Ази Европын одоо 51 улсын төрийн тэргүүнүүд Монгол улсад ирнэ. Тэгээд яг энэ төрийн тэргүүнүүд одоо Монгол улсад одоо цуглахын өмнөхөн сонгуул маань болно. Тэгээ энэ сонгуулаар бид нэр бүх хулгайч нараа одоо бүгдээрэнгийн ажилласан чөлөөлөд улсын хурлаас чөлөөлөд дандаа сайхан шин цэвэр одоо эрч хүчтэй хүмүүсийг сонгоцгсон одоо 51 улсын төрийн тэргүүнийг жинхэнэ ардсан улсын иргэд шиг ингээд нүүр дүүрэн инээмсэглээд ухтацгаая л гэж ингэж үсгэж болно доо. Урайлмаар байна да. За баярлалаа.